Урд шөнө би нэг гуйлагчин өвгөн зүүдлээ. Уранхай ноорхой хувцастай, уруу дорой царайтай, уртаа шар сахалтай уйлсан өвгөн явж байх юм. Сайн байна уу? Та юунд уйлаа вэ гэвэл сайн ач алд нохой долоо салж болох бүхнээсээ салаад санаа сэтгэлэн хүртэл худалдаад салгалж явандаа хүмүүн. Яачихсан бол доо зайлуул. Ядарч мөнгө наадал тэр байхдаа хөрхий. Юман хүнд булаалгаа юм болов уу? Юу л бацаагаач дээ гэж. Өрөвдөж би дотроо бодоод өвгөнийг дуугүйхэн ширтлээ. Өцийд салгалсан туранхай өвгөн өөдөөс харж урд би эзэн хаан байлаа. Улс гүрэнтэй, нэр төртэй, төмөн газрыг эзэлсэн нутагтай, түүхийг донслогсон морин цэрэгтэй байлаа. Одоо юу ч байхгүй. Орчлонгийн элэг дог болж улаан шагайсан хитэн хүүхэд улс болж тоглож байна. Хараад нүд минь өвдөх шиг, харамсаад элэг зүрх минь өвдөх шиг. Аль мууган үзэж барахаа санаа авсандан очиж нүд далд хэвтий. Гуйлагчин өвгөн ингэж гудаггүй донгосхийг үзвэл ухаан нь бас хувцас шиг урагдаж болсон бололтой. Тэслэггүй би шүүр салдаад тэгдээ та далд орж үз. Хэцүү галзуу тусч дээ танд хизээ эдгэнэ гэж явах вэ дээ гэтэл уурсан өвгөн ногоон нүдэрэн улнаас орой хүртэл хараад үхэж гівцсэн муу сүгэ өлбөрч үхтэн таарсан малаа эртнээс монголчууд тэнийг байсан юм. Эдүгэ бүр солиорцгож гэм эх эцэггүй хүүхэд шиг царай алдчихад эзэн хаанаач таних хаан болж гэм. Та чинь манай эзэн хаан байсан юм уу? Өөр хэнийх байх юм бол минь. Та нараас бусад улс өвгдээдсэн танихтайгаан байхад гэж ирээд л гудаггүй айлдаад өөдөөс ширтлээ. Гуйлагчин хэрнэн омогтой гэдэг нь. За. Тийм болтугай, тийм болтугай. Аяарна бай. Зайлуул бидний амар ертөнц ховрох биш те. Та хаан байсан байж болно. Тансаг сайхан хувцсныхан оронд таар навтас нөмөрчгсөн болохоор чинь л таньсангүй шүү өршөөгөөр. Өршөөл мөн ямаа хүмүүн. Өмсгөл зүйлт хамаг бүхний минь булшинд байхад хүүр тоноочингууд бултыг аваад худалдчихсан юм. Одоо Ленинградад байдаг юм. Очоогүй үстэй чи. Юугаа үзэхвдээ чи. Үдсэн чинь зөвхөн эрээн цаас үсгнээс цаашгүй цөм худлаа. Ганц үний юм гэвэл та нарын гар мохор нүд сохор байна. Хүзүүндээ дөнгөтэй байх танч би ч ингэж хүний эрхэнд сөгдөж яваагүй юм шүү. За. Чамтай яриад ч яах юм бэ? Засаг заяа хоёр тон гомд гэж хэлээд задарсан өвгөн цаашаагаан эргээд замаан дагаж гэлдэрч одлоо. Хүн төрлөختнийг айлгах нь битгий хэл хүүхэд нохойн тоглоом болмоор гатсан навчиг өчүүхэн энэ өвгөн хазгансаар бараа тасарлаа. Эзэн Чингис энэ үгсээр би элгэн хөшлөх өхөрвөө. Дэндүү инээлээгээд сэрсэн чинь дэрээ нэвтэртэл уйлсан байлаа.